Арим энэ хөргө үзэгчдээ MBC NEWS Мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаарыг хүрэхэд бэлэн боллоо. Мэдээллийн төвчөнд анхаарал хандуулна. Бүрэн Монгол төслийн хүрээнд Ус аймгийн COVID-19-ийн эсрэг үйл ажиллагаанд зориулж 20 сая төгрөгийн шаардлагатай халдвар хамгааллын хэрэгслүүдийг хандивллаа. Сүүлийн 24 цагт аймгийн хэмжээнд коронавирус халдварын 59 тохиолдол бүртгэгдлээ. Ус аймгийн ерөнхий боловсролын сургуулиудын 2002 оны төгсөгчид эрүүл мэндийн байгууллагын үйл ажиллагаанд дэмжлэг үзүүллээ. Эдгэр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарал хандуулна. Эхний мэдээ. Монгол Улсын аварга пүрвийн бүрэн төгс нийгмийн харилцааны хүрээнд бүрэн Монгол төслийг санаачлан сайн үйлсийн аяныг эхлүүллээ. Энэхүү төслийн хүрээнд Увс аймгийн Улаангом хотод COVID-19 цартахлын голомтонд ажиллаж байгаа албан хаагчдад 20 сая төгрөгийн үнэ бүхий халдвар хамгааллын хэрэгслийг хандивллаа. Монгол Улсын аварга пүрвийн бүрэн төгс бүрэн Монгол төслийг өнгөрсөн хавраас эхлэн санаачлан хэрэгжүүлж эхэлжээ. Төслийн төлөвлөгөөт ажлуудын эхлэл болгож ойрын төрсөн нутаг Ус аймгийнхаа ард иргэдийн эрүүл мэндийн төлөө цаг наргүй зүтгэж байгаа эрүүл мэндийн байгууллагуудын үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зорилгоор 50,000 ширхэг амны хаалт, гар ариутгагч, халуун хэмжигч багж болно. Эмнэлгийн хувцас хэрэгслүүдийг гардуул өглөө. Бүрэн Монгол төслийн одоо анх үйл ажиллагаа бид нар би хавар ихсэн ойр тойрныхаа нэг 15 хүн цуглууллаад тэгээд саналудлаа солилцоод ингээд ер нь нийгэм рүү чиглэсэн нийгмийн сайн сайхны тулд хэдүүлээ бас сайхан юм хийж авъя гэдэг байдлаар ингээд энэ төслийг эхлээд өнөөдөр анхны арга хэмжээ мэн төрөлх нутгтаа хийж байна. Энэ арга хэмжээгээр бид нар юу хэлээд ийн гэвэл болно. Энд хамгийн гол тулгамдж байгаа асуудал бол коронавирус сар тахал сүлийн үед Ус аймагт бол бас нэлээд газар аваад ихсээд байна. Энэ үед бас халдварын голомтод ажиллаж байгаа алба хаагч нарт ажилчд одоо хэрэгцээтэй тийм шаардлагатай материалаар нь хангаж байна. Тэгээ нийт нэг 20 орчим сая төгрөгийн 50,000 ширхэг маск, гар ариутгагч, тэгээд халуун хэмжигч, эмнэлгийн хувцас хэрэгдэл өгч байгаамаа. Бид нар бол төлөвсөн ажил байгаа. Төлөвсөн ажлаа тэгээд шатраатай хийгээ юм. Гэхдээ хэрэг тухайн цаг үед нь тэгээд мэдээлээд тэгээд хэрэгжүүлээ явна. Одоогор бол эхний ажил маань энэ юм байгаамаа. Цаашдаа өөр олон ажил байгаа. Тий. Өнөөдрийн мэдээлэл Ус аймагт эмч эмнэлгийн ажилтнууд коронавирусын халдварт ихээр өртөж эмчилгээ үйлчилгээ үзүүлэх мэрэгжсэн хүчний хомсдолд орж болцгүй их хүндхэн нөхцөл байдалтай байгаа юм. Энэ үед шаардлагатай халдвар хамгааллын хэрэгслийн дэмжлэгийг үзүүлж байгаа нь эдийн засаг болон сэтгэл зүйн асар их дэм болж байгааг аймгийн онцгой комисс эрүүл мэндийн байгууллагуудын удирдлагууд онцлон бүрэн Монгол төслийн хамт олонд талархал илэрхийлж цаашдын ажилд нь амжилт хүслээ. Тараг мэдээ. Сүүлийн 24 цагт Ус аймгийн хэмжээнд 59 хүнээс коронавируст халдвар илэрлээ. Аймгийн эрүүл мэндийн газраас өгсөн халдварын нөхцөл байдал болон авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаарх мэдээллийг үзэгчдэд хүргэе. Сүүлийн 24 цагт 47 төрүүлсэн шинжилгээ 305 PCR-ийн сорьсноо шинжилгээ хийхэд 59 тохиолдол батлагдсан байна. Үүнээс Улаангом суманд 39, Түргэнд 3, Баруун Туруунд 2, Сагилт 2, Өмнөговд 2, Хэргэст 1, Бусад буюу Улаанбаатар хотоос 2 тус тус батлагдсан байна. Өнгөрсөн хугацаанд нас баралт байхгүй 35 хүн эдгэрч эмнэлгээс гарсан байна. Аймгийн хэмжээнд онцгой байдлын 92 албаа хаагч, цагдаагийн газрын 148 албаа хаагч, мэрэгжлийн нэлтийн газрын 52 албаа хаагч, эрүүл мэндийн байгууллагын 250 эмч зөвлөгч, бусад 330 хүмүүс голомтод ажиллаж ард иргэдтэй тосом үзүүлээд байгаа юм. Шинжилгээний хариу 2-3 шат дамжлагтай байдаг учраас удаж гарах тохиолдол их байгааг мэдээд 24 цагт 47 төрөвчлсэн 305 PCR-ийн цорь цуглуулын шинжилгээд за нийт 59 тохиолдол батлагдсан байна. За Улаангом сумаас 39, Баруун Туруунаас 2, Сагил сумаас 2, Өмнөговь сумаас 10, Хяргас сумаас 1, Бусад буюу Улаанбаатараас 2 тохиолдол одоо батлагдсан байна. За нийт тохиолдлын тоо ингээд 2335 болсон байна. За 24 цагт 35 хүн эдгэрч, за эмнэлэгт 235, гэрээр 448 хүн эмчлэгдэж байгаа юм байна. За нэг хүнд 1, хүнд 18, хүндөвтөр 35, хөнгөн 629 хүн одоо биеийн ерөнхий байдал нь байгаа юм байна. За жирэмсэн 10, хүүхэд буюу 0-17 насны 112 хүн одоо эмчлэгдэж байгаа юм байна. За гэрээний саралтанд 718 хүн байна.
хамсаарлах дайранд одоо 80 хүн албаа хүчиг хямлтанд байж байна. За дахлаажуулалтын хувьд Улаангом сумын хувьд бол 4 цэгтээ дахлаажуулалт хийгцээр байна. За 1-р тунд одоо 36, 2-р тунд 156. За өссөн зүгээрээ одоо 1-р тунд 47,596 хамрагдсан бол 2-р тунд 40,528 хүн хамрагдсан байна. Ингээд дахлаажуулалтын хувь маань 1-р тунд 79.1 хувьтай, 2-р тунд 67.9 хувьтай явж байгаа юм байна. За одоо 24 цагт хамрагдсан одоо вакцинжуулалтын хувьд бол одоо хамрагдалт маш их бага байна. Тийм учраас ард иргэдээ та бүхний дахлаажуулалтанда хамрагдаарай гэж уриалмаар байна. За 24 цагт одоо 2 объект 6,592 метр квадратт одоо зоны зөвчин судлалын төв маань халдвар итгэл хийгдсэн байна. За фаустар 185 тэрийн хэрэгсэл 305 зорчигч нэвтэрсэн байна. За үүнээс үндэслэхэд одоо хөл хөдөлгөөн бас нилээдгүй байгааг та бүхэн харж байгаа. Тийм учраас та бүхэн халдвар хамгаалахад иглмийг чанд сахиж мөрднө. За аймгийн хэмжээ нь одоо онцгой байдлын 22 албаа өгч, цагдаагийн 148 албаа өгч, мэрэгжлийн хяналтын газрын 52 албаа өгч, эрүүл мэндийн байгууллагын 250 албаа өгч, за бусад 330 албаа өгч маань одоо голонд нь ажиллаж хүн ардтай тусламж үйлчилгээг үзүүлсээр байна. Тийм учраас одоо эдгээр хүмүүстэй болон ар гэрт нь одоо баярлан сэтгэлээ илэрхийлэхүүднээс маш их баярлаа гэдэг үг хэлмээр байна. За 1-р техникийн саатал байгаа. За аппарат маань одоо нэг бохирдол гэдэг зүйл байдаг. За тэлгэрийгээ одоо засаад яндлаад одоо зүгөрлсөн байгаа. За 2-р болохоор сүүлийн 2 одоо 2 хоногийн өмнөх нэг 2 удаагийн тог тасралтанд одоо аппарат маань яг хийжсэн шинжилгээ маань дахин хийгдэх болсон. Одоо яг аппарат маань нэг орохоор одоо 90-100 120 хүний сорцыг оруулдаг байгаа. Тэгэхээр хит хитэн одоо удаагийн 2-3 удаагийн дамжлагаар дамжиж ордог. Тийм учраас одоо шинжилгээний хариу удаж гартаг. За эрүүл мэндийн яамнаас ямар ч хинх өгсөн байх хэрэг орон нутагт 30-40 цагийн хооронд одоо PCR шинжилгээний хариу гарах ёстой гэсэн чиг өгдөг байгаа. За Улаанбаатарт бол 24 цаг байдаг байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ хооронд бол шинжилгээгээ хийхсээр байгаа. За нэг шинжилгээнд орохдоо болохоор сумын эрүүл мэндийн төвүүдийнхаа шинжилгээг төрүүлж хийдэг байгаа. Яг тэгэхээр нөгөө алслагдсан хол тээвэрлэж ирэхдээ бас хугацаа зарцуулдаг. За 2-р айрын хэвлийн шинжилгээнүүдийг хийдэг байгаа. За 3-р эмнэлгийн ажилчдынхаа шинжилгээг бас яг татамж батамжаар өдөр бүр ингээд авдаг байгаа. За яг шинжилгээнд орох ёстой сорцийн тоо хязгаартаа ингээд сорцт байх ёстой хүмүүсийн ямар хүмүүс вэ байх ёстой вэ гэдэг нь бас тод хязгаартаа байдаг учраас за зарим нэг одоо 14-нд өгчөөд одоо 4 хоногийн дараа шинжилгээний хариу гарч ийнаа гэдэг юм уу, ийм ганц нэг тохиолдол одоо гомдол гарч байгаа. Тэгээд тухай бүр одоо шуурх хаштаа бүр мэдээлэлэнгүүд бидгээд утсаар холбогдоод одоо гомдлыг багтаулж байгаа. За PCR-ын шинжилгээг одоо сорц цуглуулдаг одоо аймгийн хэмжээнд 2 цаг байгааг та бүхэн мэдж байгаа. За тэр 2 цагаараа болно. 2 цагт ажиллаж байгаа эмнэлгийн ажилчид маань одоо 5 цагаас хойшо 5 хүртэл ажиллаад 5 цагаас хойшо өдөр бүр одоо нөгөө сорц ирж өгөх боломжгүй хүмүүсээ гэрээр нь очиж авдаг байгаа. За тэгээд сорцоо цуглуулод очираад нэгдсэн эмнэлгийн лабораторид өгнө. За нэгдсэн эмнэлэг маань одоо PCR-ын шинжилгээг хийгээд эхлэн ингээд 20-30 цаг тэнд зарцуулаад PCR-ийн хариу гараад ирэнгүүт нэгдсэн эмнэлгийн одоо шивгч одоо 3 хүний бүрэлдэхүүнтэй баг шивж оруулдаг байгаа. Гэрээгээ цэгийн ингээд програмд шивж оруулдаг. Тэгэхээр гэрээгээ цэгийн програм сүлээд аюух гацж байгаа. Одоо энэтэй холбоотой одоо бидгээд санал гомдол хүсэлтээ яамаар гоо явуулчихсан байна. Тэгэхээр энэ програмтай холбоотой асуудал бас байгаад байгаа шүү. Адэрэд манд хэрэг бас хүлээцтэй хандаж одоо яасан хийснэ одоо шуурхай штаб руу залгаад мэдээлэл авах боломжтой шүү. За шуурхай штаб руу залгаж байгаа хүмүүсийг олныг хүрчлэх нь одоо мэдээллийг авч өгч байгаа. За хэзээ шинжилгээ өгсөн, за хэдэнд өгсөн, за мессеж ирсэн үү ирээгүй юу, гэрээгээ цэгийн рүү хамгийн түрүүнд орж шалгасан уу гэдгийг нь үзээд хэрвээ шалгаагүй байх юм бол за лаборатори руугаа хандаад эерэг тохиолдлын тоонд одоо нөгөө хүний маань нэр байна уугүй юу шалгаж үзээд байхгүй бол ингээд хэрвээ шинжилгээ өгөөд 30-40 цаг болсон л бол энэ хариу маань одоо сөрөг шүү гэдгийг одоо илтгэж мэдээлж байгаа. Бүх тухайн хүн тухай бүрдэнэ. Коронавирусын халдвар авсан нийт 683 хүнээс хөнгөн хэлбэрийн 629 хүн, хүн дэвтэр 35 хүн, хүнд 18 хүн, нэг хүн нэн хүнд байдалтай байна. Халдвар авсан хүмүүсийн биеийн ерөнхий байдал нь жирэмсэн 10 их. Тэгээс 17 насны 112 хүүхэд эмчлэгдэж байгаа юм. Ийм дард иргэдийг халдвар авах өндөр эрсдэлтэй байгаа энэ нөхцөлд халдвар хамгаалтын дэглэмээ чанд сахийг анхаарууллаа.
Монгол улсын ерөнхийлөгч Оюун Эрдэнэ Японы улсын эдийн засгийн сэргээн босголт COVID-19-аар тахалтай тэмцэх асуудал эрхэлсэн сайд Нишимура Японы халдвар төвшин судлын үндэсний төвийн захирал Вакида Нарыг хүл авч уулзлаа. Уулзалт үеэр сар тахлын нөхцөл байдал төр засаг эрүүл мэндийн байгууллагаас хэрэгжүүлж буй арга хэмжээ сар тахлтаа тэмцэхэд хоёр орны хамтын ажиллагааг өргөжүүлэх чиглэлд итгэлэрнгүй санал зөвлөсөн юм. Ерөнхийлөгч Оюун Эрдэнэ Японы улсын засгийн газар COVID-19 сар тахлын үед манай улсад дэмжлэг туслалцаа үзүүлж ялангуяа өсвөр насны хүүхдийг вакцин байгаад талархал илэрхийллээ. Тэр өрмөний хичээл сургуулийн үйл ажиллагааг зохицуулах хэмжилгээнд хэрэглэх им эдийн засгийн цаашдын төлөв байдлыг хэрхэн төсөөлөж сар тахлын дараа ард иргэдийг аль болох түргэн энгийн амьдралд оруулах ямар стратеги төлөвлөгөөтэй байгаа талаарх Японы улсын туршлага үйл ажиллагааг сонирхлоо. Японы дахь Дельта вирусын дархлалд вакцины дархлаажуулалтын нөрнөлөө имийн хэрэглээ хүн дээр үүсэн өвчтнүүдэд чиглэсэн эмчилгээний тухай тодруулж мэдээлэл авсан юм. Японы халдвар төвчин судлын үндэсний төв манай эмч ажилтнуудыг сургалтанд хамруулж даллаг зүүлэх зэргээр дэмжлэг үзүүлж ирсэнд талархаад манай халдвар төвчин судлын үндэсний төвөөс тус төв дэлгэгээд байгаа SARS-CoV-2 вирусын генетик өөрчлөлтийг шинжилүүлэх ажлыг түргэтгэж өгөхийг хүссэн юм. Японы тал тус улсад хэрэглэж байгаа гол эмнүүд хөнгөн шинж тэмдэгтэй өвчтөнд илүү өр нөлөөтэй байгаа мөн сар тахлын эсрэг юм шинээр бүтээж байгаагаа танилцуулж Дельта вирусын тархалт нийт тохиолдлын 30-40% тэнцэж байгаа. Халдварын тархалтаас сэргийлэхэд халдвар хамгааллын дэглэмийг чамдсан хэхийн сацуу хавьталд орсон иргэдийн бүртгэл мэдээллийг наривчлан гаргаж байгааг танилцуулсан юм. Японы улсын эмнэлгийн ажилтнууд өндөр наснуудаа вакцинд хамруулсан халдвар албан байгууллага ажлын байранд их гарч байгаа. Түүнчлэн айл өрхийн нэг гишүүн өвдөхөд бусдын халдвар авч байгаа нь Урдэн түгээмэл байгаагүй тул урдчлан сэргийлэхэд анхаарч байгаа талаар ярьжээ. Токио 2020 оны Олимпийн 32-р наадмын боксын тэмцээнийг Монгол улсын хоёр шүүгч Олимпийн ринг дээр гарч байгаа шилдэг боксчдын тулааныг тэнцлэн шүүж байгаа юм. Тухайлбал олон улсын сонирхогчдын боксын холбооны 3 од буюу Олимпийн зэрэгдлийн шүүгч олон улсын хэмжээний мастер цогт гэрэл Олимпийн зэрэгдлийн шүүгч мандах хоёр нараа шүүгчээр ажиллаж байна. Олимпийн наадамд боксын шүүгчээр ажиллаж байгаа Монгол эмэгтэй Сэрэн хандын цогт гэрэл одоогоос сарын өмнө Монгол улсын ерөнхийлөгч Асан Баттулгын зарлигаар төр индэд алтан гад содонгоор шагнагдж байсан юм. Тэрээр Монгол улсад сууга Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны ажилтна. Олон улсын сонирхогчдын боксын холбооны 3 од буюу Олимпийн зэрэгдлийн шүүгч олон улсын хэмжээний мастер цогт гэрэл төв дэлхийн болон олон улсын томоохон тэмцээнийг амжилттай шүүж байсан туршлагатай шүүгч юм. Харин Токиогийн Олимпийн шүүгчээр сонгогдсон мандах хоёрын хувьд түүний аав Отгон Баяр бол 1982 онд Германд болсон боксын дэлхийн аварга шалгуулах тэмцээнээс мөнгөн медаль хүртэж Монголын боксчдын анхны дэлхийн медальт нь болж байсан билээ. Монголын үндэсний худалдаа ажилтнуудын танхимын удирдах ажилтнууд Өмнөговь аймгийн 3 тисмийн нутагт орших нарийн сухайтын чулуун нүүрсний урхаа болон шивэ хөрөн бомбын үйл ажиллагаатай танилцжээ. Энэвэр Монгол Алт компани экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр шивэ хөрөн бомбын үйл ажиллагааг өргөжүүлэн нэвтрэх хүчин чадлыг нэмэгдүүлэхэд 560 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийж, хилийн шалган нэвтрүүлэх 4 гарцыг байгуулснаа нээж, бомбын удирдлагуудад хүлээлгэн өгсөн байна. Өнөөдрийн байдлаар тус бомбтор 180 тэврийн хэрэгсэл нэвтэрч байгаа бөгөөд жилдээ 14 сая тонн нүүрс экспортонд гаргадаг байна. Хилийн шалган нэвтрүүлэх гарц нэмэгдснээр бомбын хүчин чадал нэмэгдэж, хил гайлын ажилтнуудын ажлын ачаалал багсаж байгаа юм. Түүнчлэн тус компани нийгмийн харилцааны хүрээнд Овоотын заставын үйл ажиллагааг сайжруулахад дэмжлэг үзүүлэх зорилгоор иж бүрэн компьютеруудыг өгчээ. Говьлтай аймагт усархаг бор орж үрийн үер буусны улмаас 5 хүн эндсэн харамсалтай явдал болжээ. Энэ талаар онцгой ерөнхий газраас Говьлтай аймгийн Халиун сумын Гүүбарачгийн Ногоон бүлгийн гол гэдэг газарт 7 сарын 24 өдрийн 15 цаг 10 минутаас 15 цаг 40 минутын хооронд орсон өсөрхөг борооны улмаас уран үер бууж 3 том хүн нэг хөхөд 2 гэр 1 автомашин үерийн усан дурссан тухай дуудлагыг өнөөдрийн 18 цаг 10 минутанд хүлээн авсан байна. Тус аймгийн онцгой байдлын газрын 90 хаах аврах бүлэг цагдаагийн газрын алба хаагчид ар гэрийнхэн 90 хаах ажиллагааг зохиомоглож өнөөдрийн 19 цагт тус сумын Гүү Барачвагийн Ногоон бүлгийн гол гэдэг газраас гэрээс урд зүгт 1-9 км-ийн зайгаас
7-оос 62 насны 4 хүний цогцсыг тус тус олж цагдаагийн байгууллагад шилжүүлнэ өгөөд байна. Мөн Чандман сумын Өлзий Будаг багийн Ботхон голыг идэх газар 7-р сарын 24-ний тэгнэг цаг 10 минутаас 10 цаг 50 минутын хооронд усархаг бороо орсны улмаас уран үйр бүж ачааны автомашинта нэг хүний өгрийн усанд урсан тухай дуудлагыг мөн өдрийн 22 цаг 12 минутанд хүлээ авсан байна. Тус аймгийн онцгой байдлын газар цагдаагийн газрын албан хаагчид нутгийн захиргааны байгууллага Зэгт компанийн ажилтнууд 90 хаах ажиллагааг зохион боловч 13 цаг 30 минутанд тус компанийн нүүрсний урхан жолооч нийслэлийн сонгон хайрхан дүүргийн харьяат 59 настай эрэгтэйн зогцсыг тус сумын Өлзий Булаг багийн Ботхон гол гэдэх газраас олж тус аймгийн цагдаагийн газрын мөрдөн байцах тасагт шилжүүлэн өгсөн тухай мэдээллээ. Хангаан уулархаг нутаг ховын бүс нутгийн зарим газар Даргангийн тал нутгаар дуу цахилгаантай адар буруу орох тулм өндөр нөлөг салхих аянга цахилгаан үер усны аюулаас сэрэмжтэй байхыг цагаар орчны шинжилгээний газраас анхааруулжээ. Дараагийн мэдээ нь Увс аймгийн ерөнхий боловсролын сургуулиудын 2002 оны төгсөгчд хамтран нэгдэж нутаг 50 болох сэтгэл 50 сайн үйлсийн аяныг хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд 15 сая төгрөгийн үнэхий халдвар хамгааллын хэрэгслүүдийг аймгийн нэгдсэн эмнэлэг эрүүл мэндийн газар зон зөвчин судлалын төвд гардуул өглөө. Увс аймгийн ерөнхий боловсролын сургуулиудын 2002 оны төгсөлтийн хамт олон нутаг 50 болон сэтгэл 50 сайн үйлсийн хандвийн аяныг өрнүүлж Улаанбаатар хот болон орон нутгийн нийт төгсөгчдөө энэхүү аянд хамруулж байна. Тэдэг COVID-19 сар тахлын үед голомтонд ажиллаж байгаа алба хаагчдад зориулан 15 сая төгрөгийн зориулалтын хамгаалах хэрэгслийг гардуул өглөө. За 2002 онд Увс аймагт ерөнхий боловсролын сургууль төгсөгч хамт олны зүгээс санаачилж нутаг 50 бол сэтгэл 50 аяныг Улаанбаатар хот орон нутгаас одоо төгсөгчтэй хамруул зохион байгуулсан. Энэ аяны хүрээнд цугларсан мөнгөн хандвийг Увс аймагт эрүүл мэндийн манад ажиллаж байгаа ялангуяа цар тахлын эсрэг цар тах одоо хүн нийт ард иргэдэд эрүүлжүүлэх цар тахлын голомт улаан бүст ажиллаж байгаа хүмүүстээ бас дэмжлэг болох сэтгэлийн одоо дэм үзүүлэх үүднээс хандвийг эхний ээлжийн хүлээлгэн өгж байна. Хандвийн аяны хүрээнд цугларсан мөнгийг одоо улаан бүст ажиллаж байгаа хүмүүстээ одоо битүү хувцас, амны хаалт, бэйли, маск болгож нийтээ 15 орчим сая төгрөгийн эд хэрэглийг эхний ээлжийн одоо ханд болгож гардуулж өгж байна. Энэ хандвийн аянд идэвхтэй оролцсон 2002 оны төгсөгч найзууд төгсөгчдөө бас талархлын ялдамд бусад төгсөгчд Увс аймагт дунд сургууль төгссөн одоо нутгийн залуусыгаа бас энэ аянд нэгдэж эмнэлгийнхаан одоо ажилчид улаан бүст ажиллаж байгаа эрүүл мэндийн манаанд ажиллаж байгаа цар тахлын эсрэг одоо цаг наргүй ажиллаж байгаа хүмүүсээ дэмжиж ханд өгч сэтгэлийн дэм өгч хамтдаа энэ аюултай өвчнийг даван гарахад хүчээ нэгтгэж оролцъё гэж та бүхэндээ уриалж байна. За 2002 оны төгсөлтөөс одоо хандвийн аяа өрнүүлж 15 сая төгрөгийн хувцас хамгаалах хэрэгслийг одоо нэгдсэн эмнэлэг эрүүл мэндийн газар зоонол зөвчин судлалын төвд одоо гардуул хүлээлгэ өгч байна. За энэ нэг удаагийн хувцас хамгаалах хэрэгсэл нь бол за энэ цар тахлын хүнд үед бол эмч эмнэлгийн мэргэжилтнийг одоо яг боломжтой үсэл улаан бүс рүү орохд одоо хамгийн одоо хамгаалдаг одоо нэг номын одоо зүйл байгаа маа. За мөн одоо зөвхөн улаан бүс гэхгүй за энэ эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлж байгаа эмч мэргэжилтэн за тэгээд одоо шуурхай харуулах хэмжээний баг сорч цуглуулж байгаа багийн бүрэлдэхүүн гих зэрэг одоо бүх хүмүүс одоо өмсөж хэрэгэлдэг ийм одоо чухал зүйлийг гардуулж өгч байгаад бас 2002 оны төгсөлтийнхэнд бол одоо маш баярлаж байна. Тэгээд та бүхний одоо цаашдын ажил хөдөлмөрт хамгийн сайн сайхны хүсэн ерөө. Тэгээд одоо мөн одоо цаашлаад одоо энийгээр дуусгахгүй энэ одоо төгсөлтийн хамт олон маань нэгцээ мэдэхт бас шаардлагатай. За тэр орны нөөц за тэгээд хүчлөрөгч өтгөөлөгч их зүйлүүдийн судалгааг авч байгаа. Мөн энэ дээрээсээ үргэлжлүүлээд бас ингээд энэ аяныг зогсоохгүй юм цар тахлын үед үргэлжлүүлээд одоо явна гэж байгаа. Энд нь бас бид нэр их талархуучтай амж байгаа. Ингээд та бүхэнд ажлаа амжилт амж төгсье. Баярлалаа. Энэхүү аянын цаашид үргэлжилж эмнэлгийн тоног төхөөрөмж бусад нэн шаардлагатай хэрэгслүүдийг хандивлах зорилготой юм байна. Мөн 2002 оны төгсөлтийн хамт олон энэ хэцүү цаг үед хандив өргөн сэтгэлийн дэм үзүүлэхийг бусад төгсөлтийн хэмнөө уриалж байна.